Төсвийн хуулийн дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2023 оны 6-р сарын 28-ны өдөр Улсын хуульд өргөн мэдүүлсэн төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хуулийн чуулганы 2023 оны 7-р сарын 6-ны өдрийн хуралдаанд хэлэлцэж эцсийн хэлэлцүүлгийг бэлтгүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2023 оны 7-р сарын 6-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын Чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 42-р зүйл заасны дагуу хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Улсын их хурлын гишүүдээс асуулт санал гараагүй болно. Төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн тул эцсийн хуульбрийн төсөл болон эцсийн хэлэлцүүлгийг бэлтгэсэн тухай танилцуулгыг бэлтгэн та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ Төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.